За. Бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэж байна. За, өнөөдөр яах вэ гэхээр ирснээсээ хойш бас нэлээ ачаалтаа ажиллалаа. Тэгээд ингээд нэг мэдсэн чинь амар юу яасан бэ? Монголд ирээд одоо 3 дахь сар руу орчих чинь. 3 сар ингээд бужигнаал өнгөрлөө. Тэгээд юу яадаг юм уу гэдэг. Дөлгөнөө өнөөдөр би хоёлоо өнөөдөр болцъё гэд хэлсэн байна. Тэгвэл одоо ингээд тач нөгөө номоо бичээд тэгээд ингээд нэлээ ийм нэлээ ачаалттай байлаа л да сая. Тэгээд номоо бичээд дууссан учраас өнөөдөр хоёлаа нэг болцъё. Тэгээд ер нь ингээд хосууд нэг жоох ингээд ачаалттай ч юм уу эсвэл болов ингээд юу яах та. Тааштай хүсэн үсээгөө гадна талаас ингээд бид нарт юу өгч л байна л да стресс. Тэгээд заавал стресстэй ингэжсэн саяач гэсэн бас нэг болцох хэрэгтэй юм байна. Тэгээд гой ингээд ярилцах хэрэгтэй юм байна. Тэгвэл бид нар муудалцсан гэсэн үг биш шүү. Хамгийн гол нь өнөөдөр нөгөө дөлгөөнөө номоо бичээд дууссан учраас бас нэг баярлуулъя гэдэг. Тэгээд түрүүн уцастад хоёлоо болцуул ямар вэ гэж цаа чинь. Оо тэгээ л та гэж баярлаа. Энэ гигант нэг энд юм байна. Тэгээд цаатга чинь хоолнд оруулаад тэгээд за кино үзчихэд тэгээд Harry гэсэн тийм төлөвлөгөөтэй байна. За юу ч гэсэн ийшээ яваад орё. Тэгээд өнөдч жаахан гоё сасмас ороод гоё байна. Энүүгэр цэцгийн дэлгүр байдгийн болоо. Нэг гоё цэцэг авчвал их сайн байна. Цэцэг зарчихар газар юу? Цэцэг нэг юм. Энэ авирчиг цэцгийн дэлгүр гэсэн юм бол байдгүй юм байна. Юу ч гэсэн би ийшээ яваад өсч буруу юм байна. Ийшээ зам амар бөгөлрөнтэй очив. Тэгэхээр шууд гигантн руу орж үзье. За ямар ямар кино байгаа юм бэ гэдэж. Жуманжи. Жуманжи 12 сард байгаа юм шүү дээ. Гоё сонирхолтой кино байна. Хит. Хүүх энэ үх энэ хоёроо орж явсач. Сэмэр хөт биш. Ууин. Энэ цэцгийн үн хана. Ойна. Тэр нь цэцгийн үн. Аа. Тэр хаанд сарнаа байгаа юу? Харин сарнаа гэж. Бэлгэн дөхчгөр цэцэг юу вэ? Гой боох уу? Тэ. Ой, хэрэн юм биш. За чи гой боогод бэлтчихдэг үү? Би энэ нөгөө ресторан орж хоол идчихэд тэгээд гарч ирээд очихдаг үү? Чи тэт айн гоёор очих цай. Би тоо чиг нээчихв үү? За гарч ирээд хийч. Гарч ирээд хийчихв үү? За тий окей. Сэмэнэ. Та юу байгаа? Өсө тийм тустай тийм өрөөч юм уу? Тийм тийм ба. Арай нэг өөр спешиал юу идэх гээд байгаа байхгүй хоол. Тэгээд тэгээд бид төр юу яач. Эхнэрээ бид төр нэг арай өөрөөр өдрийн хоолыг идэх гээд. Хүрээд ирэхээр шууд хайр өгчлөө. Окей. За баярлалаа. Хогны ширээндэр авах шүү. За. Зяа зэт. Ичи арай хөөрөх юм шүү. Чимээг. Төлгөөнөрө яриад чи юу гэж ярих? Заадах чи юу гэж ярих нон дээр ярина. Ай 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 ай.
яа уцаахгүй наа. Заац би дэлгөөнөөг очиод аваад ирье. Заадах чин гадаа байгаа юм шиг байна. Камерыг юу гэсэн юм ингэ орхиоч. Йой, за яваа. Ой, хэм гоё юм ээ. Чамаг нөө Япон багштай очираас би ерөөсөө энэ ч мэдэхгүй. Япон ирсэн. Ресторан дээр үдэнд очоо. Зогсоод. Нөгөө тэр хот хот гэж бодоод байхгүй юу? Аа. Бас Япон. А би нөө аажсан гэж сонсоолсон болохоос шин. Нэг ч удаа. Биш суучихаа. Биш суучихаа. Чи надад судал тавьж хэм. За тийм юм. Би гоё юмсан байна. Чи өстө гоё болчих. Маав. Зүг хөөх чиг юм уу? Шап. Аа. Хисэй. Энэ гоё палаж авсан шүү дээ. Тийм. Тийм зэ зэ зэ. Зүгээр альбаар болзондоо зориулж палаж авсан юм уу? Тийм. Аа яа. Би болзоноо зориулж өгөл тээ. Аха. Би амьдралдаа зориулж палаж авсан. За ямар вэ? Цэцэг байхгүй. Аа? Цэцэг байхгүй юу? Би ч амаг цэцгэн дээр цогч байгаа харсан шүү дээ арай. Мем хавдсан шүү арай. Ер нь бол арчилгаа ус. За нэг 4 хоногтой 3 хоногтой нэг удаа усалж өгөн. Тэгвэл цэцгтэн үед энэ давхар ингээд цэцлүүнд очихын шүршиж байна. Яа на миний гот. Бас катан гэж шиг. Цэцгээ бид энэ боолгож байгаа. Аа! Алаадах юм даа гарч ирэхэр чи би чамд өгөн энэ төр юм. Аа, би гарсан шүү дээ тэгтээ. За, очлаа. За, баярлалаа. За, миний хоолой сонгоно. За, цахиал гоо хөө тэг. Тэгээ. За, юуг нь хараах тэг. Ер нь за. За, манай хүүхэн алдартай рамён юм нэгдэж үзнэ. За, энэ рамён гэх юм бол арай халуун ноготой байгаа юм билэ. Аа. За, миний нь ахид энэ шиг. Аац. Тэмнэ төрөхөд ясны шүлтөө тэгээ алуу ногоод нөгөө гүгэж байгаа. Та алуу ногоод гэдэг нь алуу ногоо гүгэ. Алуу ногоо бүр их үү. Аа, хоёртой хоёр гурвтай. Тэгээ хоёртой олдун зэрэг явчих. Тийч болно шүү дээ. Ясны шүлтөө тэгээ хаан зөөлөн аргатай. Энэ хаанд байдаг хоор мөөслөө аргаар гэдэг болохоор калагийн ерөөхөд хэр агуу сүв болгоо тий. Аа, энэ зэрэг. Ясны. Энэ хоёр хүний порц нэг хүнийх нь. Нэг хүнийх нь. Хоёр хүн хоогаад идэж болох юм. Ерөн би болохгүй хаа би л. Тийм үү. Аа ямар муухай. Мөнхөш тийш орж ирээгээд гоцсон байхгүй мөнхөш. Аа тийм үү. Мөнхөш одоо хичээлдээ явцсан уу? Явцсан 12:50 лээ одоо хичээл. Оо. Одоо хэлэх юм бол мөнхөш аа гэдэг их багтаа. Яг л Ази сүрэм төрсөн өдрөө Ази сүрэм орно л гэсэн. Тэгвэл тийм орч чадаагүй. Өөр хэрэг орчихсан байхгүй. Дараа тэгвэл юу гэсэн эхлээд нэг орчих дараа нь тэгвэл тийхүү. Зя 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 зя. Зэ энэ бүсгүүдэд Монголд ирээд нэгч болцоо. Нэгч болцоогүй гэж байгаа нь өнөөдөр ингэ болцож байна. Тэг өнөөдрийн болцоо. Өч харихаа нүднэшлэг өчсөн. Oh my god. Хара Америкт өнө. Машин барих гэж байна уу? Харин айгүй гэсэн. Харин барих уу? Зүгээр ч тэр машиныч хөдөлгцсөн баас тээ. Тийм үү? Би машиныч гаргаад ингээ хөдөлгөөд тэгэхээр тамир бүсээр нухаж ингээ үдээ бутаж ингээ ороо тэгээд. За, хотлоо яриад. Нэрээ миний тэгээ нэг кафрад ёо за нэг. Тэгсүү. Хотлоо яриад. Нэрээ. Чамаа ингээ намайг чадахгүйгээд ерөөс машиндаа хөрөхгүйсэн учраас нь. Аа, хотлоо яриад. Тэр би бүр замжаагаад бүр хорхоосжгаад хараа би төрөл гараа машиндаа сууж ий гэж хэлэнгүүтэй гараад машиныч надаа ингээ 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 бутаад тавьсан. За, энэ бүсгүй яаж хотлоо ярьж байгааг хараарай. Хотлоо ярил миний шил харална. Би гадаа гаргаар гавгаар. Энд дотор гэрэл жоохон бага байна. Гэрэл зүгээр. Нэг их шүү дээ батарей. Тийм байна уу? Ямар мундаг юм. Цалах батарей бага байна. Бага. Вау. Хүүхдтэй шиг байна. Аа харин наа чи надаа юу нээр таа. Би яг нэг мэдсэн юм шиг ингээд цэцэг хаартай ирсэн юм шүү. Аа тийм ээ. Аа яа. Даан чи би үсгэдэг готлон үс чадхаа болчихсон учраас. Биткон. Дан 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 дан. Pineapple, apple, pan. Дун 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 гэдэг үстэй. Аа Монгол. За чи өнөөдөр. Харин. Өнөөдөр яаган болчих вэ мэдчихэе. Үгүй.
За өнөөдөр яа гэдэг вэ гэхээр нэгдүгээр чи түр Монголд ирээд амар ачаалттай байсан шүү дээ. А хоёрдугаар миний сайн нэг номоо бич дуусгасан. Бас нэг гоё. Оо би нэг толох хэвтэй. За. За за за. Асуудал гоё зөвлөлөө ном гарч байгаа учраас тийм. Тийм нэг сайн гээд хоёлаа болцоо энэ төрөй дээр гэсэн чи ямар санаг. Ган гоё юм. Баярласан. Ямар мэдрэл төрж. Баяр мөх хөвттэй юмсан. А тэгээ гэсэн юм авчиж байгаа юм. Аа, тэгээд удаа гэсэн юм ба шүү, тийм. Өнөөдөр дөлгөнөө итер болцож байгаа. Яа, хоёе. Анчил. На дөлгөнөө номоо бичээд тэр охиныг эргүүлээрээ. Аа. Ийч. Тэ яа тийм таны үчиг. Хм. Чи нөгөө дөлгөнөө нөгөө миний ярьсныг ялж мэрэ тай болцоод өнөөдөр цатаа оогоод гацаа дэлгүүрээ шаагач. Дэлгүүрээр орё гэж юм. Харин дэлгөөнөө бас хувц мувц гээл тэгэл энэ одоо тэгээд. Тэг одоо Монгол чинь хөйтө уучраас тэр доогуура бүх сагсараа даарч байгаа болохгүй юу? Тэгээд даарч байгаа. Ухтын багч гэсэн дээр. За тэгээд юу ч гэсэн битэр нэг өнөөдөр юу яагаадах юм хараадах юм. Ийм нэр хин жил эдгэрт чинь өрөгдөр дой юм өмсөд очоо дээгүүр нь тэр нэг күрт чи ерөөсө жахимчгоо энэ тэр За тийм би өөрөөс нь асуу юус. Та битээр бас тэрийг өмс, энийг өмсгээ хүчээр тулгаж болохгүй шүү дээ. Та бит хоёроо хүчээр тэрийг өмс, энийг өмс гэж хүчээр тулгаж болохгүй. Зүгээр ямар ч юм наатайгаа жоохон урт юмар альтайх нь ямар сайчёл гэж яаж тийм. А тэгээд чи яг мөнгө зүг дотвол би нэми гэж яриад байгаа байхгүй. Ээ зүгээр та юу юм банк юм уу? Сонсож байна. Сонсоод энэ үү? Сонсоод энэ. Төвшөлтэй айгүй нууцаар яриад чамд аюу сүпрэйз ярих гэсэн чи. Зя хоол нь орж ирсэн. Хамгийн амар миний захиалд байсан. Ямар жоохон чи өөр хоол захиалсан юм шиг. Тийм юм байна. Би эн чинь барыг 100 шиг л юм байна шүү дээ. 100 шүү дээ. Миний авах хоол гэж ойлгосон, буруу ойлгосон байна. Тийм ха хямдхан байсан байхгүй юу энэ. За чиний шүл ямар байна? Энэ үгүй энэ халбаар ингээ явах уу? Би дахиад нэг хайр захиалчих тийм үү? Хайр гэсэн би ихтэй. Ямар гоё юм бэ? Гоё юм тань. Дахиад ч чадахгүй дээ зүгээр үү? За чи хийж хийж би дахиад өөртөө хоол нэмэхгүй. Арайчтай би ийм юмд арай цагдахгүй биш. Влог болгон бичлэг болгон дээр аягүй хоол иддэг юм. Би юу нэг аягүй иддэг. Жирэмсэн болоод амар идэж эхэлсэн. Жирэмсэн юм угаасаа сайн иддэг гэсэн тийм. Жирэмсэн болсоч бүр сайн иддэг болоод төрсний дараа болохоор бас амар сайн иддэг. Хөвгөл учраас амар сайн идэнэ. За ингээд сайн идэж явсараад ингээд баг ингээд нөгөө темп болсон тийм. Аягүй иддэг. Тэгээд нөгөө нэг юм тийм яхалаа ингээд амар үлддэг учраас үсэж чадхаа байцсан байлээ. Үсхөр бүр ингээл дотор мухараал ингээл толгой өвтгөхөд авшиг ингээл бүр аим бачимдаж бачимдаад би ийм байгаагүй тэг бүр ийм болцсон байлаа жирэмснээс хойш үсэж чад тавилцсан. Тэгээд ингээл бичлэг болгон дээр айгүйх яагаад байгаа шүү юм мэдээд харагдаад хүмүүс зарим тэгээд хүмүүс гэжтэй 1 2 3 хүн л хүмүүс яг тэгж хүтсэн байс тээ. Тэрнээс л зөндөл хүмүүс маань ойлгохгүй шүү дээ. Гэтэ би өнөөдөр бүр яг нэгэн тэл идчихэж байгаа л идсэн шиг идэн гэдээ бүр ASMR хичээл та. Аа. Бүр хийгээ хичээл та гэж байна. Гэтэ ASMR ч ярьж болохгүй шээ. Идэх чимэл дурнаа болохоос шоорндоо ярихгүйгээр. Нэгэн тэл гоё хаад идчихэж байгаа л тэр хоолоо гоё мэдэрч идэх хэрэгтэй зү тий арай. Тий. Тэгэхгүй хоолоо мэдрэхгүй идвэл яана. За дөлгөө ASMR. За хоолын дээрээс нь харуулдаг. За эхлээд яадаг гинэ? Хоол танилцуулна юу юу гэдэгч. За. Чи хийх юм тий? Би л хийх юм. Чи л ганцаар хий. Би бичиг. За өнөөдөр тэгвэл нэгэн тэл би их иддэг учраас энэ бүгдийг нийтэн. Өнөөдөр надад шарсан шаржгнуур тахаа байна. Аа. Мөхт ногооны салат байна. Ачисон рамянэн. Ачисон тагиавин. Тэр маань байна. Тэр маань байна гэдэг шүү. За. Тэстэр араны шүл. Би гараа төвөрлсөн л дээ. За, жаа. Хэрхэрчж болохгүй. Эхлэх үү? За, 1 2 3 и. Yes.
Ингээд үү? Зай яаж тавч. За сибудис. За. За. За сайх болдоо. За баяш. Вау, миний хол. Яа, миний бүсүүл сасгараад шин. Чи намайг бичгүү надад идэх болсон. За юу ч гэсэн. Хол идэдгийг гэж байна. Би альтруу хэлсэн шттэ. Яшинда яг бүгдийг тоцохч аа. Дөлгөн хэлсэндээ морин хараасан да. Шүлэг хаал юм үлдсэн байна. Төшөөгийн салаад юм үлдсэн байна. Би бардггүй. А шүлэг бол барсан юм тий. Пост ихтэй юм байна гэж бодсон хэрнээсээ л бүгдийг идчихэж байгаа байхгүй амийн гол нь. Хөхүүл ийж чи сайн идэх юм бэ. Гоё алтаа юм байна. Зан эсвэл за энэ хайрхын сүрприз би. За зэтгэн бэлэн болцсон уу? Бацсан уу? Тий, яа, заа мэ. Үгүй чи надаа парт эцэг үлгэлээд байгаа юм аа. Тий, уулаа. Энд чинь хайраа өөхгүй шүү дээ. Зүгээр сарнаа бэлгэлгээр чинь өгч шүү дээ. Сарнаа өөхгүй. Хөө баасан байна. Аим гоё чи. Тийм үү? Тий. Тийм үү? Баярлалаа. Чам намаа бичээ дууссан учраас жингэж байгаа шүү дээ. Би амар санаа манай гэж бодсон. Хүний мем хатаачлаа. Би зөв таарын эцэг ингэж аваад л би тэндээ сарцсан. Эсвэл чи надад барт эцэг үү? Харин чи юу шүү дээ? Барт санаа ч зүгээр үлч шүү дээ. За за за. Үлч чинь. Тан цагаар чи. За баярлалаа. За амжилтсэн. Гаяг гарахаараа болгоч идэх юм. Тэгээ битүү дээшээ гарч. Би чамд нөгөө нэг YouTube цэцэг бэлгэлдэг байсан шүү дээ. Бооцсон сарнаанууд. Тэгээ тэр чинь ерөөсөө нэг усрээл нэг 5 хоног. Яг чи өөр яг би гаднаас ороод ирсэн чинь энэ цэцэг яриа зөксөжсэн мэт дээ. Чи намайг харсан уу? Тэгээ би чамаа харч байгаа юм уу? Цааш анаа. За надад цэцэг авч байгаа юм даа болчихгүй юу? Өө чи энэ өөрөө хараач дандаа баартаа цэцэг л байгаа зү. Намаа нөхч байгаа юм хта амир амирын бодоо. Хүрээ цэцэн чинь баартаа цэцэгний нэг юм. Инээ шиг санагдаа явж. Харин наад бид нар бэлэг литрийн
ярьчихсан байхгүй тэгээ өхөшгүй гээд. Би гоё манай хайр дурлалын улаан санаа манай бодлоо шүү. Ямар арман ч биш юм бэ? Би ч юм таалагдахгүй юм уу? Тань арман ч байгаад гоё өхөшгүй мөнхийн цэцэг итэр бэлэглээд байна чи. Тэгээ бэлэгдэл нь гоё гоц тээ. Гоё л байна л да. Гэтэл бодож байгаа бол хараа санаа өгдөг үсттэй. За тэгвэл хайр нь чам сарнаа авч. А? Бүлчи бүлчи. Тийм үү. За, чи дуртай нөгөө Last Christmas гэж үздэг үү? Гурван минут болж байгаа. Гурван минут очилгүй. Гурван минут цаг нэг. Гэрчлээ. Сайн байна. Хоёроо 14. 14. Окей. Юу point байга? Юу point бэ? Оо. Хара. Би энийг хилээд идэх байхгүй. Үнэлгээнүүд ингээ гарцсан байгаа. Санхын дөрөнд. Окей. Нэг хара. Тийш билээ сугалж байгаа шүү. Билээ сугалж байгаа юм. Сугалж байгаа. Аа тийм үү. Аа за. Вау, happy. Өнийхөө тоогоор хоёр сугалаа. За. Монгол ч. Сайн сэксэрж байгаа. Миний хэр ингэ. Би сая нөтөөс 30-ыг өгсөн. Нэр нь нөтөөс 30-ыг авсан. Тийм би ирээд бүртгүүлээл. Энэ хусах юм уу те? Усан дахин хийсэн. Аа. Яг шингэлт юм юу? Зүндээ хамаагүй яг ингэ хусахаар угаасаа гарч ир. Аа тийм үү? Бүх юм уу шингэлт юм уу? Бүгдөө тарим баярлаа гэсэн чинь гарч ир. За. Нэр цэцгээ ийшээ тавьж байгаа л яач шүү дээ. Амтсан. Гэнэ за. Яа. За. Вау. Мм бай амт аа амттан гинэ хоёр амт хоёр амттай юм байна. Тэр хүмүүс тэр баялаа гэж ярьдсан юм уу тий? Тий. Одоо хаттай л байгаа байна. Оо за баялаа. Кино үзэх юм уу? За надад. За баялаа. Яа зүт. Вау. Ой бүр хаттай. Би хэлсэн шүү яа браттай гэж. Дөлгөн нөгөр ер нь суглаа суглууд бол гоё юм ши. Чаахан попкор авах юм аа. Ахгүй сая хоол идсэн болохоор тий. За. Оо эмгтээчүүд чинь ер нь таврал шиггүй байдгийм байна. Тийм ээ, тань сонирхолтой. Би нэр сэтгэлээр өнөө дам шүдтэй арай. Гүг. Тэнд дахи дам өгөөд. Гүг гүг гүг. Цэцэг бол надад бол амар таалагдсан. Сайхан ясаа шин. За одоо нөгөө кино театр дотор нөгөө бичлэг хийж болохгүй учраас камера онтраа тэг гарч ирээ та нарт хэлээ. Зяа за. Киногоо үзээд дуусчлаа. Гоё кино байна. За баярлалаа. Зя. За кино танд хүсэв. Ойлсаа. Энэ ойлмар юм байна тий. Хүсвэн чи. Гэхдээ би бол ойлааг үл тий. Гэтэ өмнөх тийм нэг жилүүдийн нөгөө шинэ жилийн кинонуудаа шал өөр юм байна тий. Юм авсан. За тий. Өмнөх шинэ жилийн кинонууд батал. Билүү нөгөө нэг зөвхөн хоёр хосыг ингээд харуулаад нэг жаргалтай үед байгаад байна шүү дээ. Тэр биш нэг гэр бүлээрээ бит хүмүүсийг бол хайрлаж хайхрах хэрэгтэй гэдгийг харуулж шүү дээ. Гой кино би яг нэг мэдээлэл үзэх гэсэн юм шүү дээ. За гараад гисэн чи. Бас бас хайлаад. Энэ хараад. Кино шиг юм уу? Кино шиг шүү дээ. Юу гэдэг дэше хар. Дэше. Аа энэ яфтас хойцсан юм шүү дээ. Нэрэл үзье гэдсэн кино нь гоё юм байна. Надад л таалагдлаа. Амжилттай таалагц. Би нэг зүгээр нэг юм хайрын армансын тухай тийм кино юм багсан чи. Үгүй юм бай. Бас өөр юм бай гэж. Дөлгөн өмнө и баримтаас мөнгө хоцсон байдгийн те одоо би ер нь баримтуудаа цуглуулнаа. Өчгөрөө олохгүй яа. Өчгөрөө л орсон. Тэгшилт юм уу? Илгээх гэж байна. Наад өөр ингэ зурга капчер хийх. Аа. Баримтаа уншуулна уу гэж шүү дээ. Сэр. Одоо л найрт уулна. Оо чи нэр бүр баримт уншуул зураг үний шиг байна. Аа би ясарцаа. За. Одоо хараа. Илгээх гэж чи дараа хараа. Одоо хараа би жоохон баримт уншуул. Би бас баримт хожмоор л байна шүү дээ.
Одоо тэр чинь хэрэг юм бэ? Дандаа дөлгөөнд өгсөөр байгаа. Тэгээд ийм их баримтуудыг энэ чинь хадгалах хэрэгтэй юм зү тий хараа. Тийм тэгвэл зарим баримт чинь ягаад гэх юм бэ? Аа. За тэгээд өнөөдөр үнси болцоо таалагдсан уу? Болцоо таалагдаагүй. Тогс юм байна. Йоо. Таалагдаагүй хэн нэг хилдэг юм. Таалагдсан хараа за баярлалаа. Гэхдээ бол хайр нь сарнаагүй. Тогс. Хайртайгаа дараагийн зөрийн сарнаа мөн авч өгөл дөө. Хараа би нөгөө шивэд тах чам зөндөө сарнаа авч өгдөг гэсэн шүү дээ. Тэгээ чи чинь хамгийн сүлд мэн нөө сэтгэл рүү амир үг хийгээд. Юу гэж? Миний нөгөө авч өгсөн сарнаа хогийн савр хийсэн байна. Ийм амархан өвчтэй юм арч би яах юм бэ? Хогийн савр хийсэн биз. Тийш ааш хөдлөөлөлтөгчгүй да. Тэгэхээр би тэгээд oh shit. Ийм амархан өвчтэй юм гээ голоож хогийн савр хийж байгаа би хизээч сарнаа авч өгөхгүй. Чи тэгж татраа тэгээд хийсэн юм уу? Тэгээд би өнөөдөр цэцэг авах гэсэн нэ. За сарнаа авч өгөхөр хогийн савр шийдчихдээ юм бэлээ. Тэгвэл марта цэцэг авч өгье. Сарнаа ч нэг хугацаандаасаа өөхөө л хайж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд хогийн савр шийдчихдэг энэ тэгэл ямар мохоо ярьд. Гү чи зин тухайн үедээ уурлаа шидэв үстэй. Юугаад орсныч би санахгүй ш тарай. Хүүх тэгвэл хараа чи хэлсэн үгээ өөрөө дараа сандгүй бол нөгөө сонссон хүн чинь үргэл зүрхэнд нь санагдчих явдаг гэдгийг бодож яв. Аа. Одоо санах нь үсттэй. Хай чи. За, манай гэрт нэг гайхалтай үйл явдлаасан. Юу асан бэ дэгнэ? Дэгнэ мөшгөд зурсан. Өсмөсийн хааж үсгэсэн. Сурахын тулд тесттэй зөндөө их юм боллоо. Миний хүн чинь мөшгөд зурахын тулд зөндөө авдсан те. Яасан блээ дэгнэ? Чөлөртэй явчих. Өчигдрөөс эхлээл яг ингээл нэг яг явах гэдсэн тий. Тэгсээр хаал өнөөдөр яг өнөөдөр эхлээл юм нэг айцсан давагдаад тэгэл өнөөдөр эхлээл ингээд жилүүд өмлөгдөг болчихлоо. Харин хамаг яах вэ? Зин шалан дээр бол нүрээр бас хид хид газарцсан газарцсан. Нимний болон мөрөгсөн. Ингээл мөлөгдөхөөс юм яг тэр хидгэж хэрхэн үсгийн хараад тээ. Хөөбр хөө халуудсан биш арай мөлөгдөж ингэж хөөх хаад юм уу? Тийш дээ. Ой ой. Ой. За чи одоо доодтаа чам руу аягуулсаа яа. Франгрэд хөөе хөөе хөл дээрээ баслаа зүгээр мөөлөх тагна. Наа хөнгөр ангарахгүй яв. Оо ингээл очиж байгаа юм шиг тий. Үзцц. Ийм амархан байс юм уу? Мөлөх чинь. Тагна. Бартгийн амжилт байгаа дэрэг дэр тавьчлаа. Тий. Өө тий. Яса камера санам байна миний ах. Гэм хартэм. За, одоо охиндоо зурагт үзүүлээ. За, энэ охин ч одоо хөлийнхөө хорог идээд хэлсэн. Өглөөнийхөн цайгаа уухын оронд өө хөлийнхөө хорог идээд. Тагна. Хөлийнхөө эрхийн хорог идэхээр амт нь ямар байх юм? Э? Одоо бүр хөлийнхөө эрхийн хорог иддэг болох нь аав ээж хоёр чам зөндөөл хаал өгöd байгаа та. Бүшүстэй. Ээ. Ата ээж нь хаалын өглөөнийхөө цагийг бэлдчихэж штэ миний охин. Тэ өглөөнийхөө цаг онцаа юм. Зэтгэл зурагт аюу сайн үздэг.
Ямар мондөг охин бэ? Папа хөлний хоор өвтөйд. За миний охин. Ай, за, наша хөрөөд.